Би энэ цоврол семинарыг явуулахта ямар зөвлөлттэй явуулах юм бэ? Ерөөсөөр энэ бол нэг тийм модны заавалжгүй юм ястай гэх юм уу? Зөвхөн хэсэг хүний санаачлах ч юм уу тийм зүйл биш гэдгийг ойлгох хэрэгтэй. Хамгийн гол нь өнөөдөр энэ шинэ одоо энэ хөдөлгөөн бол дэлхийн бүх улс орнд явагдж байна. Тэгэл тав хүн зөв ойлгох гэж. Тэгээд өнөөдөр өнөөдөр би бидний талаас асан тэр зөв рүүгээ дахиад нэг тав хүн болж байсан бодлыг улам бэхжүүлэх, хаджуулах зорилгоор дахиад нэг ярих гэж байна. За, дараагийнх. Эхлээд би юу ярих гэдэг нь ер нь дэлхийн эдийн засгийн хөгжил юм. Боловсрол бол дэлхийн эдийн засгийн хөгжлийн чиг хандлагыг харихгүйгээр явна гэж байх. Энэ салангат юм байна. Манай дэлхийн салангат юм шиг улс төрийн боловсролын тоохгүй гэдэг. Багш нар нь юу заагаад байгаа юм бэ? Өөрийнхөө заах юм азаа ачаад. Тэр нь улсын хөгжилд ямар нөлөөтэй гэдэг юусе тийм холбоо нь бол сайн харагддаг. Энэ нь холбож харддаг хүн бас нэг олон биш. Энэ нь бүр 6 сар гаргасан юм. Дэлхийн эдийн засгийн төлөв байдлын энэ тайланд юу гэж хэлсэн гэхээр юусе ойрын хэдэн жил дэлхийн эдийн засгийг хөгжихгүй нь ингээд сааралттай. Гэнт үсрэлт байхгүй. Сааралттай тэгээд ер нь нэг л төвшөндөл байх нь эсвэл доош таш. Ингээд эдийн засгийн жоохон хөгжил нь ингээд зогсоод юм уу ингээд жоохон цаатаад ирэхээр улс орнууд юуны төлөө анхаардаг юм хэрэг авиас урчаад шин санаа бүтээл сэтгэлгээ энэний эрэл хайгуул гэдэг нь бас их бол. Тийм учраас гадаадын эдийн бол маш олон scholarship байгаа. Манай сайхан залуучуудыг тийш нь татаад байна шүү. Хамаг авиастай Монгол залуучууд гадны тоон том сургуульд бол татагддаг ч гэсэн бид нар манайхаас сайн сурч байна. Бид нар маань тэнд очиж сайн сурч байгаа нэлээд ихтэй. Манай Монголдо бид нар маань хизээ хэлж ирэх үед ийм бас асуудал байна. Яг л түр манай өөрийн боловсрол маань бас тэр төвшөнд байна уу. Тэр авиастай залуучуудыг өө. Таа ухаан санаж авах юм түрүүний семинар төсөөс. Түрүүн бид нар нэг залуу бол жишээ болж байсан. Мэргэжлийнхээ сонирсон мэргэжлээс олохгүй өөр мэргэжил өгч оруулчихад сургуулиасаа гарч ирэв. 7 жил гэртээ сууж байгаа. Одоо Америкийн зах зээл дээр програмын бүтээгчүүний гаргаад явж байна. Тэгээ явж байна. Тийм залуу биш. Гэвь тэр чадлтай авиастай залуучууд манай дээд боловсролын системийг сонгож яах нүгүү гэдэг асуулт гарч ирж байна. Дараагийнх. Хоёрт нь энэ инновац гэж одоо их ярьж байна. Дээд сургуулийн багш нараас судлаачид эдгэн нэгээр байгуулсан хүмүүс бол маш шинэ бүтээл гаргаж ирж байна. Тэгэхээр инновац гэдэг нь анх бол энэ жижиг тунд үйлдвэр компаниуд их гаргаж ирсэн. Тарааны компани. Тэгвэл өнөөдөр ямар юм гарсан гэхээр энэ судалгааны институт юм уу? Сургуулиуд энэ инновац гэдэг нь. Энэ тухай энэ эдгэн интеллижэнс гэдэг өвлөх компани дэлхийд алсартай. Энэ компани гаргасан энэ Global Innovation Barometer гэж 18 оны энэ тайланд бол дурдсан байна. Тэгээд юу хэлсэн гэхээр инновацийг цааш нь хөгжүүл нэвтрүүл саад болж байгаа учраас бол Monitor Avias. Avias гэдэг үг аюул их явж байгаа шүү. Гарч ирэн шүү. Ур чадвар эзэмсэн хүний дутаг. Энэ 64 хүн гэдэг нь дэлхийн том компаниудын өдөрдгийн одоо CEO гэдэг шүү дээ. Тэр өдөрдөгч менежерүүдийн 64% төрж хэлсэн. Авиас дутагдж байгаагаас инновац бол цааш хөгжиж чадах. Дараа. Ажлын байрны өөрчлөлт энийг бол таавах юм гэж байгаа. Их олон юм сонссон. Ер нь бол ажлын байрны өөрчлөлт Америкт бол юу гэж хэлвэл ави санахгүй байна. 20 мянган илүү 10 мянган 10 сая ажлын байргүй ажилгүй хүн байна гэхэд 15 сая ажлын байрч сул байж байна. Яг тэгэхээр тэр хоёр таардгүй учраас би шаардлага хангах юм. Тэр тоо хуруу гэж бодож байгаа зүгээр дараа нь харж байгаа. Энэ харам энэ их сони юм. Оросын холбооны улсын 280 компаниудын
судалгаа хийлгэсэн байна. Boston Consulting гэдэг дэлхийн бас том зөвлөх компаниар Эсбер банк гэж Оросын банк 280 компанид судалгаа хийлгэсэн. Тэгээд Оросд хамгийн одоо түгээмэл мэрэгжил юу байв гэсэн чинь нэг номерт нь худалдаж. Нэг номерт нь жолооч, хоёрт нь худалдаж. Гуравт нь багш, дөрөвт нь бол хөдөө аж ахуй, тавт нь бизнес хийх. Санхүүгийн зам. Тэгээд Орос улс юу хэлсэн гэхээр за ер нь манай улс одоо АЯСА дэмжихгүй бол болохоо гэж гэдэг дүгнэлт хийсэн. Энийг харж ирсэн байж болно. Ерөөсөө өнөөдөр бол уламжлалт энэ систем бол ерөөсөө бүгд өөрчлөгдөж байгаа. Юу гэхээр банкны систем биткойн гарч ирснээр өөрчлөгдөх нь байна. Дэлгээр за энэ зочид буудлын энэ төрөл хуучин одоо өөрөө эзэмшсэн бие зочид буудал гарээд гэдэг нь одоо Airbnb гарч ирснээр ямар ч байшингийн мөртлөө ямар ч одоо дэд өрмөнгөө мөртлөө зочид буудал хийгээд байна. Uber гэдэг таксиний одоо үйлчилгээ өргөжүүлдэг сервисүүд таксиг мөртлөө такси хийгээд ингээ яваад байна. Тэгэхээр ийм шин юм гарч ирсэн. За дээд цуглуул дээр бол онлайнаар хийж байгаа гэж болоо гэж. Дараа. Дээд боловсролын дэлхийн чиг хандлагыг бас нэг харж байгаа. Дээд боловсролын дэлхийн чиг хандлага даанаар энэ төрөнд би үзүүлж байсан. 68 онд энэ Барзилийн хэм Пауло Фрейт гэдэг хүн сургуулийн системийн банкны системтэй зүйлсэн. Тэгээ ер нь оюутан гэдэг нь мөнгө цуглуулах ахаа, багш нь бол дээрээс ганц нэг зоос шийдчихсэн. Тэг их шүүмжилж байсан. А энэ Кен Робинсон гэж англи хэлний судлаач юу гэж хэлсэн гэхээр одоогийн боловсролын систем чинь шал өөр үе шатны цогцолцсон систем ээ. Өнөөдөр өөрчлөх ёстой гэж ингэж хэлсэн. Ингэж одоо хэлсэн. За энэ Джон Хэнисиг систем болтыг сургуулийн захирал байсан хүн бол сургууль цунами болж байна гэж энэ онлайн сургалтад оролцож ингэж хэлсэн. Дараа. За мөн АЯСын төлөө хөрсөлтөө. Та бүхэн анзаарсан бол сая улсын их хурлын дараа их сургуулиудын нээлтэн дээр, хичээлийн жилийн нээлтэн дээр шийдвэрлэл их олон юм хэлсэн. За багш нар их янз бүрээр бас тэр нь реакц үзүүлж байна гэсэн. Үнийн хэрэг дээр энэ дэлхий дээр болж байгаа нөхцөл байдал. Өөрөөр хэлэх юм бол өнөөдөр Google, Apple, Bank of America энэ компаниуд чинь диплом харахаа байсан. Ажилд авахтаа. Тэдний зэрэг диплом, тэр юм хэлэхгүй. АЯСА хүмүүс байна. Өнөөдөр энэ Bank of America-д ажиллаж байсан залуу Harvard төгсөөд бизнесийн чиглэлээр магистр амгаалчаад ирсэн залуу гадна айрын төлөв залуу. Засгийн газрын хэрэг эрх газрын дараа хоёр үрдний төвлөрөх хийж. Тэр залуу ярьж штеп. Ховдод 8 дугаар амт төгссөн. Тэгээ 2 жил Норвегт өөрөө явж байгаа. Норвегт 10 жил төгссөн. Тэгээ Америкийн нэг коллежид орсон. Жилийн төлбөр нь 40 мянга. Тэгээ 4 жилгээ 160 мянган доллар. Өөрт нь мөнгө баг. Аав ээж нь зүгээр л хөдөөний хариу. Гэхдээ тэр хүүхэд өөрөө тэр сургуулийн бүх шаардлагыг хангаад 4 жил 160 мянган долларын scholarship авсан. Тэгээ тэрийгээ төгсөв. Тэгээ дараа нь Harvard-д орсон. Harvard-д тэнцэд орсон чинь 200 мянган долларын төлбөртэй магистр. Я Монголд тэр коллеж төгсөө Монголд ирчихэд ажилласан баамаа ажиллаад бас тэгээ Harvard-д ирсэн. Тэгээд тэр үед нь засгийн газрын тэтгэлэг гараад дэлхийн шилдэг сургуулиуд сурч байгаа 100 хүүхдэд тэтгэлэг болгоно. Тэр юмд шалгалтанд ороод бүх юмын тэнцээд тэгээ маргааш нь бүрдүүн нь авсан чинь 80 хэдэн тэрийг зохиолсон. Тэгээ тэр хүүхдэд засгийн мөнгө олдоо. Тэгээ өөрөө сургууль дээр очиад би ажил хийж байгаад мөнгө төлнө гэж бод. Harvard-аас ороод, Harvard-аа төгсөөд Bank of America-д ажиллаад сургуулийн төлбөрөө төлчихөнд одоо тэгээ буцаад ирсэн биз. Тэгэхээр энэ юу хэлж байгаа нь вэ? Хүнээс юм харах юм уу? Засгаас юм хүлээхгүй хэрвээ авиастаа өөрөө ингэж яваад байх болцоо байна гэдэг.
Eğer benim gönlümde herkesin daha okusansın, nest ve batalısın, deyip, say aşkı soğuda neysin. Ama samt olasın, sorgol toza. Samt soğuda köksü, arvay koran köksü, çoğuk bankın tajı korsun, deyip, herkesin. Bu yerin ol, ilke derin, sonu sorgoltan sistem şüken, kent deyip. Чүүрэн дамда General Assembly гэсэн кампунд их бас. Тэрний үүгээр зүгээр 10 жилийн өмнө очиод код бичиж сурдаг. Тгээс олцоод цаашаа том том компани болчихсон. Энэ суулгаар явах болж. Тэгэхээр энэ маань шүү дээ. Энэ хэдийгээр дэлгэрээс их хол юм шиг сонсогдож байгаа. Манай багш нарын хувьд. Тэгээ энэ бол ер нь манайд байхгүй гэж бодож байна. Манайд хамгийн түрүүнд орж ирнэ. Яг тэр монголчууд гэдэг нь оюуны чадвартай ахвал замбатай болсон. Тийм учраас бол манай залуучуудад нэг аюулгүй сонгохоор болж байна. Ганцхан мэдээлэл өгөхгүй болсон. Арааг. Тэгэхээр энэ нөхцөл ямар юм болоо хөтөлж байна. Оробот энэ юмнууд гарч ирээд ингээд олон сонд бүх юмыг өөрчлөлөө гэхэд зөвлөө өөрч чадварыг өөрчилж хоробтоо хийж байна. Зөөлөн ур чадвар гэж юу юм бэ? Өнөөдөр манай 10 жилийн манай дээд сургууль төсчөө хөгжөв. Монгол хэл мэдэхгүй. Монголоор гоо бичиж чадахгүй. Гадаадад төгссөн залуучууд зарим нь монголоор бичиж чадах. Монголоороо сэтгэж чадах. Монгол хэлээ сайн мэддэг. Тэгээд ажилд орж чадахгүй шүү дээ. Тэгээд тэрийг сатаа бол. А сургуулиуд бол энэ 10 жил төх ёстой юм бичээд дээд сургууль бол тоох. Тэгвэл бидний энэ хичээлийг л ачаа юу гэхээр тэр дотоо юмны нөхцөл онлайн сургуулиудыг бид хийх ёстой байх. Монгол хэлний өөрөө бид дагаа сурчдаг зөв бичэн сургууль. Хамгийн их чи яаж одоо төлөвлөх юм бэ? Энийг бол заах. Тэгээд харилцаа нэр соёо. Сараан тэгээд багаараа хэвчээ. Энэ софт скил бол манай тус өнөөдөр айгүй төгсөж байна. Монголын боловсролын чанар муу гэж яриад байгаа. Академик чанар бол манайхан муу биш. Багш нар бол тэр амлын юмнуудаа өгөөд. А энэ зөвлөж олж чадвар нь муу учраас энийг өгч чадахгүй, энийг хайцсан учраас хүмүүс юу харж байгаа вэ? Боловсролын чанар муу байна. Энэ бүрүүчийн юм дээр бид нэрсэн өнөөдөр энийг бол маш их ярьсан. Ер нь бол teaching гэдгээс өөр агшлах уу гэдгээс сурцлах уу юм. Тэр хүүхд сурч байгаа хүүхдийн толгой дахин байгаа тэр потенциал тэр аяас нь илрүүлж тэр энэ асах маягаар энэ сургалтын сургалтын явуулах тэр арга хэлбэрлэл авах хэрэгтэй. Тийм учраас pedagogy гэдэг нь яг энэ зөвлөдүүдийг хэлээд байна. Өөрөөр нь ойтнараа өөрөөр нь хийж авах, өөрөөр нь одоо хадлаа хийж, хамтаараа төсөл хийх гэх юм уу, ийм юм байна. Цааш. Ийм дайны эсвэл үлэн зон амралтын үеэр бас манай нэг хэсэг залуучууд Америкт явж, Америкийн одоо хамгийн том юу боловсролын, боловсрол сургалтын мэдээллийн технологи хэрэгжүүлж байгаа тэр олон улсын хурал үзэсэнд оролцсон. Энэ семинарт оролцдог болсон. Бас тэднэр ч одоо бас жоохон зүгээр харсан энийг бас манай нах дээд улсын шинжилгээ төсөл энэ жил сонгож өгсөн. Би өөрөө энэ эйжентийн уралд намайг өрөө бидний цаглаар яваад ирсэн. Хятад бол маш их мөнгө хайж байна. Боловсролтой. Ялангуяа мэдээлэл тэний технологийн сонголтын төлөв тэрний өөрөөр ашиглаад боловсролын чанарыг сайжруулсан. Энэ EdTech гэж ийм компани болсон. Өрөөнд ганцхан сумда хамгийн ихний хөрөлтэй хэрэгжсэн гэж EdTech компани манайх бас тийм. EdTech компани гарч ирснээр бол боловсрол одоо шинэ технологиг хэрэглэх тэр одоо чиглэлээр асар их шинэ зүйл гарч ирж байна. Энд бол
Ятдуудад Арабт ана Америк Арабт гээд ирээд энэ Америк төлөж байгаа Арабч илүү нь ятдаг хийсэн юм байна. Юу би тэг гэж хэлтийн таамаглав. Нэг олон компаниудад тэмдэглэж хэлж байгаа. Манайд бол энэ Кредит юу гэдэг компани байгаа. Энэ смарт класс байгуулж өгнө гэдэг. Ингээд үнээр удахчихсан. Цааш. За их сургуулиудын ранк энэ нь цаа ох мэт жоо энэ гол 6 та юу систем гэдэг нь сайн EG ирж бас манай семинар хийсэн. Ер нь энэ хэрэглэх систем бол монголчууд одоо орход бол бэлтгэх юм зүг байна цаг хугацаанд болж байна таарч юм гэсэн нэг үг хэлээд явсан. Бидний сонирхдаг юм QS. Тэгэхээр дараа хоёрхан жишээ үзүүлээ. Оросын холбооны улсын шиг 2008 онд планик сургууль байгуулаад 2009 онд нэг том мужийн том төв холбоотойхан сургуулиудын нэг гэж Федеральный университет гэж байгуулсан. Тэгээ 15 он гэхэд бол 21-ний их сургууль тус улаан их сургууль гэдэг статус олсон. Тэгээ эдгээр их сургуультаа 2002-оос 15 сая Америк долларын сонгуулийн жил болгон алгаж өгсөн. Алгаж эхэлсэн. Тэгээд цааш. А дүүнээс гадна энэ фудли 5 зоо гэсэн юм. Хөтлөөр хэрэгцээ. Энэ бол 5 их сургуулийн дэлхийн шилдэг 100 доллар. Ингээ бас нэлээ мөнгө өгсөн. Тэгээд 10 жилийн дараа өнөөдөр Орос яасан гэхээр QS-ээр дэлхийн 100 ирдэл Москва гэх сургууль, дахины 500 Оросын 15 их сургууль. Ятад бүр Эрдогоон дэлхийн төвшин төвсөн 100 их сургуультай болно гэсэн зорилго тавиад 211-900 жилээ бас янз бүрийн төсөлөөр хийлээ. Дараагийн энэ Мянган Алиастын хөтөлбөр. Мянган Алиастын хөтөлбөрийн үүг 50-аас доошны Мянган хөтөлбөр гэсэн. Гадаадаас Мянган хөтөлбөр татсан. 40-оос доошны Алиастын залуу Мянган хөтөлбөр. Энэ хөтөлбөрт нь 70,000 гаруй хүн амрагдсан. Гадаадаас ирж байгаа хөтөлбөр 150,000 долларын дэмжлэг өгөөд янз бүрийн хүмүүс энэ шинжээний их сургуулиуд тэр чигээрээ гадны гадаадаас ирсэн багш нар ихэнх нь бол одоо хятад гадаадтай юм асуу. А гэхдээ одоо тэр сургууль бол багш нарын 80% дандаа гадны багш. Тэгж одоо яасан. Тэгээ буцаад. Тэгээ энэ үр дүнд 10 жилийн дотор энэ ажил хийсний үр дүнд бол яасан гэхээр ихний 104 их сургууль багцсан. Өнөөдөр энэ шилдэг зүүн сургуулиуд энэ дараа. За энэ Европ бол бас айлтган да. Европ 2000 оноос эхлээд Европын олон улс орнууд өөрийнхөө сургуулиудыг нэг жижиг сургуулиудаа нэгтгэх замаар том байвал илүү сайн гэсэн ийм одоо лозунгаар ажиллаа. Тэгээд эндээ улс орнууд нэг янз бүрийн санхүү шилтийн дэмжлэг үзүүлээд ингээд дэлхийн шилдэг их сургуультай болно гэсэн зорилгыг тавьсан. Энэ үүдгийг хэлдгийг хамгийн чухал юм гэхээр бидний явуулж байгаа семинар бид боловсролын шинжилгээний одоо төслөөс одоо дэмжиж байгаа шалтгаан нь юу гэхэд Монгол одоо мэдээ дээд боловсролынхаас албад зайлшгүй өөрчлөлт хийх шаардлагатай байна. Яг нэг хэсэг нь зохион байгуулалтын асуудал тэр бол өөр төвшөнд явуулж байгаа дэлхийн гэр засгийн хэрэгжүүлэг бол энэ асуудлыг бас харж үзэж байгаа, судалж байгаа. А сургуулийн хэмжээнд, багш нарын хэмжээнд ямар шаардлага тавьж байна, ямар өөрчлөлтүүд гэдэг хүлээж байна гэхээр сургуулийнхаа энэ арга технологи өөрчлөх хэрэгтэй байна. Энийг өөрчлөхгүйгээр хуучин сэргээ лекц уншаад номон дор байгаа юмыг багш нь консул хийчихээ тэрийгөө ойлгуулсаа уншичаад эргээд тэрийгэ шалгадаг. Тэгээд багш нь бол эр продуктор гэж ярьдаг шээ. Эр продуктор гэж орсоо. Эр продакшн. Тийм эр продуктор байхаа болох юм. А
작심한 것 тэр оюутны яаж одоо юм сурдаг болох вэ гэдэг тал дээр хүний юм сурдаг. Тэгэхээр тэр хэцүү ажил. Хүн болгон ажиллах юм биш. Хүн болгоо өгөө. Тэгм учраас өнөөдрийн семинар бол тэр талаар бас та бүхэн тодорхой санаа өгөх зорилготой тэгээд хэзээ нэгэн цагт явуултаа.